Бие үнэлэгчдийн арга улам нарийсч байна. Бидний хилж заншснаар хөдөө аж ахуйн яамны автобусны буудлын дээр зогсдог бие үнэлэгчид донд нөхөр нь эхнэрээ ирчүүдэд худалдаг гэр бүл хэд байна. Бие үнэлэгчдийн байнга зогсдог зогсоол буюу хөдөө аж ахуйн яамны автобусны буудлын дээр шөнийн 4 зураг иймэрхүү байдалтай. Цаалардаг насны яваа шийдэл хосоод ихэд тэр баалардаг харьяасан зам нуруудан дандаа бороодан агны төлөв амьдад таван хороодан төрсөн өдөр баярын өдөр мөнгө хохны баяр идэний дэч гэдэг нь улааны аяар бүгд мэддэг дахиад хэлж агны хүзүү богн астам нэгэн орны өмнө зупан тавьдаг зам яхо босоод сэтгэл өгдөн дэвэлцэн хэтогны хормоо хотон яхны баран сэвэлцэн барны гэрэл дохны амьдрал сайхан харагдсан найзалг өгсөн барны хүчм дарагдсан гэдэг цаашаа гадна суугаа очтой бүсэг гөрдөг нэтгэн барны цаашаа чутриг овертгөрдөг уяхо бүгд гожиг хадал амьдрал зуран ашаргал ирээд өгөн охны дутамж зуран Энэ одоо нодрог зөрүүлээд байгаа залуучууд бас эмэгтэйчүүдийн биеийг үнэлүүлдэг залуучууд байна. Нөгөө нэг одоо юу вэ? Бие үнэлэх хүний залууг нь олж өгдөг юм. Яа. Чиний битгий хүүхэн үзээд айл гэж анхаа. Хооронд өрсөлдөөнтэй. Одоо тэдний хүн энэний хүн гэл. Манай улсын хуульд мөнгө олох зорилгоор бусдад бие үнэлэх, бусдыг бие үнэлэхэд татан оролцуулах, зуучлах, орон байраар хангах зэргийг хатуу хоригдогч тэдний тоо жил ирэх бүр нэмэгдэж, насанж, улам залуучсаар байгаа нь харамсалтай. Одоо яг хөдөө аж ахуйн автобусны бодолтой энэ нийслэлийн баян зэрэг төрөлтэй хамрагддаг. Энд одоо хичнээн эмэгтэйн биеийг үнэлүүлдэг талаарх мэдээлэл нь өөрчлөж байна. Нэг 10-аас дээш эмэгтэйчүүд бол байгаа. Насны хувьд хэдээс хэд насны? Насны хувьд бол 18 хүрээгүй хүүхдүүд байна. Тэгээ дээрээс нь 25 хүртэл ер нь ихэнх юм. Үн ханшны тухайд мэдээлэл. 50,000, 70,000, тэгэл 100,000 тэгэл ер нь царай эмэгтэйчүүдийн царайгаас л болт юм л. Энэ одоо цагаар гэсэн үг хоногор гэсэн. Дээш үнэтэй нь болохоор хоногор, тэгээд нөгөө бага мөнгө нь болохоор цагаар. Ер нь эрэлт хэрэгцээ хэр байдгийг одоо худалдаа авалт гэдэг юм. Маш их байд юм билээ. Ер нь шүүн бол тасрахгүй, орлого нь тасрахгүй. Тийм. Тэгэхээр энд бас гэр бүлийн хүний буюу гэрэлсэн бүсгүйгээс судалддаг гэсэн мэдээлэл яваад штэ тийм. Тийм. Ер нь бол ихнэрээ зардаг нэг 2-3 хүмүүс байна. Ирчүүд юм уу тийм? Ирчүүд. Одоо ихнэр нь одоо яг яа үнэлэл өөртөө машинд нараа сууж идэв. Тийм. Ажиглал энд зогсох эмэгтэйчүүд ихийнх нь 15-аас 22 орчим насныхын мөг гэмээр харагдан тэднийг зуучилдаг бас хамгаалдаг хүмүүс ч мөн хажууханд нь байх бөгөөд улсын дугаартай Toyota Prius, Toyota Harrier маркийн автомашинд сууцгаана. Энд байнга зогсдог 10 гаруй охид байдаг бөгөөд заримдаа бүр өдөрт 20-30 хүрэх тохиолдол гардаг гин. Тэднийг зуучилж дундаас нь хувь авдаг зуучлагчид энэ газарт хийн хизээ зогсохыг нь ихэвчлэн шийддэг байна. Ямар нэгэн байдлаар нэгдсэн эрүүл мэндийн үйлчилгээ тэр гэсэн юм хамрагддаг болов. Цагдаа нар барихаар л нэг эрүүл мэндийн шинжилгээнд оруулдаг гэж сонссон. Цагдаа нар нь өөрсдөө бас бие үнэлэгчдийг торгодог гэсэн мэдээлэл байгаа гэдэг шүү дээ. Цагдаа нар нь бол өөртөөсөө тоохгүй барьж авангуудаа зүгээр л ингэж мөнгөний аваад явуулцдаг арга хэмжээ авахгүй. Тийм. Ер нь бол энэ цэвэр яснуудаа бие үнэлэхээс болоо бас лойр гэх юм уу их тийм юм байгаа даа. Лойр гэхээр ямар үйл явц явагддаг юм бол? Одоо нэг хүн ирэл одоо яг худалдаж авлаа штэ мөнгөний авлаа орохдоо нөгөө эмэгтэй байгаа газрынхаа хаягийг одоо шууд хэлцдэг. Тэнгүүд араас нь нөгөөдөл нь ороод одоо тэр хүнтэй унтуулгаагаар шууд одоо миний ихнэр ч юм уу миний найз өхний гэж юм ингэж хэлээ зодоод аваа гардаг. Нөгөө нэг 50% нь хийж ярьдсан мэлээ. Гэхдээ нөгөө зарим боссууд нь болохоор хүүхнүүдээ жоох охтуудаа бие нь үлүүлж ердөөс мөнгө төгрөгийг нөхөхгүйгээр ямар ч автобусны мөнгөгүй шүүн одоо зодоо шнүүд хөөгөө явуулах. Өөртөө бас тухайн эмэгтэйчүүдтэй хүч хэрэглэх тийм зүйл болдог.
Тийм хүч гардаг гэсэн нөгөө одоо ямар охтууд явуулж энэ дэр охтуудаа одоо ламтлахгүй болохгүй нийтрийг нэг тийм. Охид ариун бол төр ариун гэсэн өвөг дээдсийн маань хэлсэн мэрэгэн үг гэдэг. Гэтэл яагаад хазаргай охид маань хитгэн халтар төрөний төлөө амнаас эрүүл мэндийн эрсдэлд оруулан байж энэ замыг сонгож байна вэ? Эдийн засгийн хямрал, ажилгүйдэл, гэр бүлийн тогтворгүй байдал зэрэг олон шалтгааныг дурдж болгоч тэд өөрсдөө ирчүүд хамгийн их буруутай хүмүүс гэлцэж байлаа. Халаасанда байгаа мөнгөний хэмжээгээр бие үнэлэгч бүсгүүчүүдийг сонжин сонгон шалгаруулж өөрчлөх болсонтой ч энэ буруутах шалтгаан холбоотой гэдгийг ч хэлж байсан юм а.